Монголчуудын ганц зорж байгаа юм шударга залуу болсон хүчин те бас боловсролтой, мэдлэгтэй, шударга зарчимч одоо хувь хүний хөгжил хүмүүжлийнхаа хувьд ч гэсэн шударга зарчимч ийм залуучуудыг илүү дэмжийа. Дархны унган хүү учир сэтгэл зүрхээрээ бол ажиллана гэж итгэж байгаа. Залуу хүний хувь залуу хүнийгээс дэмжнэ л гэж бодож байгаа. Аавынхаа сайхан чанаруудыг өвлсөн одоо ухаалаг боловсралтай ийм хойч үе гарч ирж байгаад миний үе туйлын баяртай байна. Залуус лугаа чиглэсэн хөтөлбөр хандлагатай болохоор таалагдсан. Энэ нам шинжлэх ёстой, өөрчлөгдөх ёстой гэдэг үүднээсээ бид нэр бүгдээрээ дэмжиж байгаа. Залуу боловсон хүчин, шинэ үе, уурхай мэдлэгтэй төрт хэрэгтэй хүмүүсийн нэг гэж бодож байна. Үнэхээр энэ төрд одоо бэлтгэгдэж оюун санаагаа 100% дайчилж ажиллах ийм одоо төлөвсөн залуу боловсон хүчин дарханд иржээ гэж бас бахархаж байна. Дархан хотынхаа төлөө өөрийнхөө олж авсан мэдлэг чадвар энэ бүхэл зүйлийг одоо зохицуул бүхэл зүйлдээ одоо анхаарал тавьж ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. Эрдэм боловсролтой тийм төлөвшөөд ирсэн залуусаар одоо шинэ төвшөнд гаргах гэж шүү дээ улс орноо тийм үстэй тийм. Нэг тийм учраас би энэ Гонгорын дамд нэмийг л дэмжиж байгаа. Гонгорын дамд нэм гэдэг мэрэгсэн, бие зассан, гэрээ зассан, төрөө засахаар орж ирсэн өндөр боловсролтой залуу дамд нэмэгээ 100% дэмжиж байна.